гарт нарны илчи найшилж, газар хин хевлээд төмөн цэцгсэн үндэс бүрэлдэх энийл хаврын өдөр шүн тэнцэх цагаар их богдуул юм мөнх цаснаас гангийн үрдэс мэт нолимсон тусал хад цохим бутарч баримт их ан тайлаг орог нуур захаасан энлэн шанлан сэмрэх шиг хайлмагтав. Эний нурын цагийн аяс байж болгоч тэрх үих уулсаас бүрдсэн яс нуураас бүрдсэн ам тэр бүхний нэгдэл болсон цэс зориг авьяас онгодын эзэн хүүн тэнгэрийн орн дам морилсноос юм хүү уул усан харуулсан хайлсан ажгүй үдсэглэн гоо үлэмж тэгэл дэр хөх мөнх тэнгэрийн монгол орнон орхын улаан наран мандан гардаг дор нэтгээдээс бадрангүй наран үнсэн жаргадаг баруун хатавч омордын хөвч тайх хүртэл нар зөв тойруулан аялгау айзмаараа махтан дуусан тэр их дууч махтуу дархлагч бол чой гэвийн сангид орж тэрбээр аварга загас нийсрвэ шиг буйрын мөнгөн долгсоос алтан урагын уул бурхан халдун хан хинтигэн аял гуулж алтан илсэн олцголсон овоон ингэний уснаас алтай таван богдын мөнх сас дориг лий хүртэл аралта тэргэнд хотойсон монгол шарын даваган алтан дэлхийн цэнгэг усны их сан хөвсгөл далай хүртэл төрлөглөн дуулж түүчээлэн алдаршуулсан хөгжим ин зохиолч билээ. Хүн эмэлгийн техникум олон даалтартай багшийн сургууль дүүргэж хүмүүний зүрх сэтгэлийг ангаахч өгөөд амраахч бас агаар ус эдл аялгау эзмийн дархлагч болсон сангид орж өөрийнх нь хэлснээр уйддаггүй бас хайшаардгүй албандан ээлж халаагүй зүтгэж 500 орчим дуу хөгжмийн том хэлбэрийн бүтээл ариар манс артари симфон сонгодог цөөхөл зэрэг хөгжмийн бүхий төрлөөр төрвж Монголынхон хөгжмийн урлагт уулсаар зөөрлвөл алтайг усаар зөөрлвөл далайг бий болгожээ. Үүний тод жишээ нь зулай цагаан алтай Монгол далай тэргүүт юм билээ. Бүтээл дэн хөшөө босгүй тэрн төмний сэтгэл оюунд мөнхөр нөө гэдэг өөрийн мөнхөл чадсны яруу тод баталгаа амд ахуйдан өртөн босгсон гэрэлт хөшөө юм аа. Хүний гараар бүтээгдээгүй хөшөө дурсгал ам босгомоо би гэж нэрмтүү хэлсэн гэдэг байхаа. Бүтээлийн өрөөнд ханандан Айвазовскийн далайн төрлөг алдар зоргийг өлгөж алсын далайн тэрхүү төрхрөн давлгаалах сүрлэг чимээгээр эрч хүч эмгий зориг дүрэн батрангүй бүтээлүүдэн төрвж олны хон дунд омголон агаад ориглон дэвэрч байгаа сүү шиг часалун явсан билээ. Тэр чухамдаа Мовгийн лав сүрэнгийн уйлтэй бүг гэдэг шүлэг шигэл эрэхөө нар даадаг улан атмын насаран эмнэг явсан үйн ханы чинь туйлаад хэмхэлчихэн устай хавчиг тэгнэн худагт нь буцаагаад хийчихэн хүн түүнд итгэж хүүхтэн дээр нь суулгахгүй тоос босгосон нүүдэлдэн тоонон дээр нь ачихгүй гэлээч тэр халдаж нөхөрл хин цагт алаг яруу мэт номхон амраг хань алаг үрс ард олны хон дунд ачлал илбэрл төгс аялгау шигэн аяс намдуу нолимс сойрхон ёстой хүний хайлан байсан да. Энийн түүний алтан хэвлээсэн унгаагүйч ачлал хариараан үлгийдэж өргөж эсгсэн ээждээн зориулсан миний ээж тэмээч ээжийн хайраар улам бас бас олон сайхан бүтээл дуугаар нь илэрдэгсэн билээ. Гэтэл мөнөөх яран жасын хөндөд зогдроорон зэрэглээ самнаж жаргалтын хонгор сэлхэн дураараан тиссэн буйлтэй буг урандаггүй тэмэ. Нэг мэдэхнээ зэлэн дээр ч гэсэн хөөсөлж байгаа ингэний дэргэд аялгау тастан таварч байвч унглаг хар нүдэнд нь бүлээн дулмс тунаж туулын хамраас нь халуун амьсгал аялгуутай хамт хан хийдэгтэй адилхан билээ. Хатуу зөөлний туй хал хайрын тэнгэр орчлонд дуутайган ирж дуутайган амьдэрч дуутайган мөнхөрсөн Монголын их дуучи хөвгүүн уул хөллөж ус хөлөглөн гэрэлт нэгэн одо болж тэнгэр өөдөн харавлаа. Их газард нь харин санаатас сангид орж уу юу?
шойгивийн санг дөрж гисэн дун хөшөө сүндэрлэн үлдлээ. Түүний амьдрал бүхэлдэн санаат билээ. Гонихтай бас бахталтай.